Засаг дарга өнгөрсөн 7 хоногт нийслэлд хийж хэрэгжүүлж байгаа автозамын бүтээн байгуулалтын ажлуудтай танилцсан байна. Энэ үеэрээ зураг тусдыгийн дутуу хийснээс болоод хөрөнгө мөнгөний асуудалтай тулгарсан мөн газар чөлөөлөх тал дээр иргэдтэй тохиролцож чадахгүй байгаагаас бүтээн байгуулалтын ажил нь саатсан зэрэг хэд хэдэн асуудлын талаар гүйцэтгэгч байгууллагуудын тайлбарыг сонссон байна. Дээрх асуудлуудыг хэрхэн шийдвэрлэх тухай өнөөдөр нийслэлийн удирдлагын зөвлөлийн хуралдаанаар авч хэлэлцжээ. Автозамын бүтээн байгуулалтын ажлыг эхлэхдээ зураг төсвөд дутуу гүйцэтгэснээс болж ажил нь зогсоод байгаа газар бол Дүнжин гараг худалдааны төвөөс Улаастан гүүр хүртэл 6 км автозам юм а. Зураг туслагдаагүй шугамын ажлыг хийхийн тулд нийслэлийн засаг даргын багцаас 81 сая төгрөг гаргах асуудлыг өнөөдрийн хурлаар хэлцлээ. Мөн Бээжингийн гудамжны засварыг дуусгах гэж шаардлагадах 300 сая төгрөгийг ч нийслэлийн хөрөнгөөс гаргах саналтай байгаагаа нийслэлийн засаг даргын санхүү эдийн засгийн асуудал хариуцсан орлогч Ган Төмөр танилцуулсан юм а. Хятадын буцалтгүй тусламжаар хийгдэж байгаа Бээжингийн гудамжийг бол бид нар санхүүгийн хувьд бол 300 сая төгрөгөөр дэмжих ийм ажлыг бол зохион байгуулъя гэж газар дээр нь яваад үзэж хараад шалгаад ийм шийдвэр гаргая гэж ингээ удирдлагын зөвлөлд орж байгаа. Яармгийн гүрээс Богд уулын араар Баянзүрхийн довчоо хүртэлх 17.1 км автозамыг нийт урттай гэрэлтүүлэхтэй болгох шаардлагатай 1.1 тэрбум төгрөгийг хөрөнгийн асуудлыг 15 оны хөрөнгийн оруулалтын төлөвлөгөөнд тусгаж хэрэгжүүлэхийг батаа даалгая гэж. Мөн зайсан толгоон хойд талд иргэн ил буян далай, баян далай өөрийн барилга руу бохир усны шугам татах зорилгоор шинээр хийгдсэн автозамыг эвдэн сүйтгэх асуудалд нийслэлийн цагдаагийн газар, нийслэлийн мэргэжлийн хяналтын газрын холбогдох хууль тогтоомжийн дагуу хариуцлага тооцож автозамын хэвийн байдалд оруулах шаардлагатай хөрөнгийг тухайн ирнээс гаргуулах арга хэмжээг авъя гэж. Дахиад зургийн албатай. Дахиад яг албатаасаа зураг хийхдээ энэ холболтын замаа хийгээд хэн хариуцах ингээд тодорхой юм хийгээгүй. Ингээд сүйд нь нөхсөн дагсан ажил болчихсон. Тэгээд бидэнд одоо төсөөс мөнгө гаргаач гэх. Нэг ийм юм дээр нэг энэ бол нэг нийтлэг жишг болцсон байна. Баян оршуу чиглэлийн автозамын өргөтгөл шинжилгээ ажилч мөн зогсон байдалд ороод байна. Тус замын засварын ажилтай холбогдуулан нийт 180 айлын газрыг чөлөөлөхөр болсон. Өнөөдрийн байдлаар 163 айлтай газар чөлөөлөх тал дээр тохиролцож автозамын ажлаа урагшлуулсан ч 17 айл газраа чөлөөлөхгүй байгаа юм байна. Нэг айлд 9 сая төгрөгөөр газрыг нь үнэлэх тооцоо гаргажээ. Гэвч зарим айлын иргэд үнийг хитгөөрөгдөж 35 сая төгрөг нэхэх тохиолдож гарч байгааг мөн дурдлаа. Түүнчлэн Яарамгийн гүүр нисэх Сонсголонгийн чиглэлийн 7 км автозамын хажуугаар мод суулгаж тохижуулах ажилч саатаад байна. Энэ ажлыг үргэлжлүүлэхийн тулд дотоодын мод үржүүлгийн газартай хамтран ажиллах саналыг дэвшүүллээ.